Жишээ нь ялангуяа метро чайна дээр өнгөрсөн жил Дорнод аймгийн засаг дарга бараг 500 сая доллар гээд авсан байдаг. Тэрний чинь 30% тухайн орны төгрөгөөр зохицуулах ёстой юм очоогүй байх жишээд. Ингээд энд байгаа ашлахгүй сумын, матал сумын ард иргэдийн одоо уур ундуудсад өргөнөв аргагүй шүү дээ. Тэгээ энэ зохицуултыг сая Петрочайны компани удирдлагыг дуудаа тухайн одоо халахгүй сум болон матал сум та гэрээ хий. Тэгэхээр орон нутгийг одоо орон нутгад ямар хэмжээний хөрөнгө оруулалт хийх вэ? Ямар хэмжээний ажил хийх вэ? Гэдэг ийм одоо бас шаардлагыг хөрвүүлсний үндсэндээр өнөөдөр Петрочайны компани удирдлагууд халахгүй матал сумтай нэг сумтай 450 сая доллар гэрээ хийх гэж байна. Халахгүй сумтай. Дараагийнх нь матал сумтай хийх гэж байна. Тэгэхээр бид нар ер нь яг л зөв шахалтаа дөрөн зүг тавиад, шаардлага зүг тавиад, орон нутгийн хөгжилд анхаарал ингээд явахт бол ер нь Монгол улсын одоо энэ эдийн засаг болон одоо анслагдсан одоо бүс нутгийн бас хөгжил очно гэж би одоо боддог. А тэр төсвийн тухайн хуулийг дагалдаа тэр амнаатын 30% орон нутгад нь үлдээгээд өгвөл энэ уулуурхан салбарт өнөөдөр ийм хүндрэл бэрхшээл, улсын төсвийн орлого тасалдах, цаашлаад одоо гарах үр одоо муу үр дагавар. За олон улсын төвшин ч гэсэн ер нь Монгол улсын нэр хүндтэй холбоотой одоо төсөл хөтөлбөрүүдийг зогсоо одоо гацаадаг, шантажилдаг гэдэг ийм муу нэр хүндтэйс бид нар улсаараа гарна гэж би бодож байна. Тиймийн тулд тэр амнаатын 30% л одоо орон нутгад нь үлдээгээд өг гэж сангийн яамнаас одоо бас албан бичгээр болон одоо хүсэлтээр удаа дараалж одоо явуулж байгаа боловч нөгөө төлөвлөж байгаа одоо санхүүгийнхаа эрсдлийг уцаагаад бас орон нутгийн нөхөн одоо бас сангийн яамдэр одоо асуудал гацаад байгаа. Доороос одоо мэрэгчлийн улсууд орон нутгийнхэн ч гэсэн энийг бол шаардлагаас хилж байгаа. Импортоор ирж байгаа шалтгааны стандартыг Европ хавс нийтлүүлсэн дахтаалын хэмжээс ямар байгаа вэ? За бид нэр Европ стандартыг Роснефть компанитай удаа дараалан өсөлтүүдэд тавьж байгаа. Европ стандартаа Роснефть компани өөрийнхөө улсын хэмжээнд бол бүрэн нийлүүлж чадахгүй. Тэгэхээр хязгаарлалтаа явьж байгаа. Бид бол аль болох одоо тэр Европ стандартын сайн чанарын мензэнийг одоо Монгол улсад бас оруулж ирж энэ одоо өндөр үнэтэй автомашинууд босод одоо нөгөө холимог байна шүү дээ. Нөгөө Прус болон одоо ийм автомашинуудын одоо инженерийн буюу тэр моторын үйл ажиллагаанд дагуулж ордог гацдаг эсвэл одоо тэр мотор нь нэвтрэл одоо гардаг энэ одоо үүдэлтэй хүний өмч хөрөнгөтэй холбоотой учраас аль болох одоо Европ стандартыг бид нар нэвтрүүлэхийг зорж байгаа. Өөдөөс өгсөн одоо хариултнууд өөрсдийнхөө дотоодын хэрэгцээг бас бид бүрэн хангаж чадахгүй байгаа учраас тодорхой хязгаарлалтаар бид нар бас нийлүүлэлтээ бас хийсэн байгаа. За энэ сарын 23-нд Улаанбаатар дотор яны хүнд үйлдвэр газрын цэцгийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дараа анх хоёр одоо ахлаад Астмалууд газрын цэцгийн газраас бас за Монгол газрын цэц одоо төрийн төлөвийн үйлдвэрийн газар за холбогдох үйл ажиллагаа явуулж байгаа жижиглэнгийн одоо үйл ажиллагаа явуулж байгаа бүх одоо импортод нар одоо бензин одоо нийлүүлж байгаа компани үйлдвэрлэгүүд хамтдаа одоо Москва яваад Роснефть компанитай 2020 оныхоо шатууны хангамжийн нөөцийн асуудлыг цаашлаад бас үнийхэн асуудлыг бас ерөнхийдөө тохирж ирэх ийм чиглэлтэй байна. Энэ дээр нөгөө хамтарсан компаниг одоо байгуулах ажлыг бол бид нар яаргачлах ёстой. Нөгөө талаас нь бол өнөөдөр байна уу Роснефть компани Роснефть Арен гэж олон компани удирдлагууд ирж байгаа. Одоо 12 цагт уулзаа 12:30-д уулзсан. Уулзаад бид нар хамтарсан компани хэлбэрээр ажиллах одоо зохицуултуудаа тохироод энэ дээр болохоор бидний хүсэж байгаа зүйл бол бид нар шатууны үнэ аншиг одоо яг сайн яг нэг үсгүүд ажиллаж байгаа юу пейжинг хийсэн шиг тохируулгууд хийх ийм нөхцөлөө бас тохирно. Тэгэхээр бид нар цаашдаа шатууны үнэ аншиг бол ер нь маш тогтвортой барих ийм бодлогыг бол засгийн газар барьж байгаа гэж тавих болж байна. Эрдэнэс тавлаг компани IPO дээр бэлтгэл ажиллуулсан маш сайн. Өчигдөр сайдын зөвлөлийн хурлаар бид нар Эрдэнэс тавлаг майнинг болон Монгол Рос Свитмед за мөн одоо жон хөтөлбөрийг одоо сайдын зөвлөлийн хурлаар одоо оруулж бид нар хэрэгцэж одоо бас тэмдэглэл гаргаж цаашаахын цаашааж донгохын донгоцсон байгаа. За Эрдэнэс тавлаг майнинг компани IPO-гийн ажил бол маш сайн юм аа. А бид нар одоо тодорхой мэдээллүүдийг одоо бас ярьж болохгүй. Өчигдөр тэр нөгөө ялангуяа энэ бид IPO-тай холбоотой олон улсын хөрөнгийн биржийн боיו энэ санхүүгийн зөвлөхүүдтэй зөвлөхүүдийн тэр одоо зөвлөмж ирсэн байна. Тэр зөвлөмжийн хүрээнд бол бид нар бараг
энэ одоо жишээ нь дотоод мэдээллийг, хэвлэл мэдээллийн хэрэгслээр ялангуяа уул уурхаан сайд, за Эрдэнэс таван толгой, Эрдэнэс таван толгой майнинг, засгийн газрын гишүүд холбогдох улсууд санаатайгаар болон санаатай одоо бус байдлаар гаргасан тохиолдолд тэр биржийн үйл ажиллагаа бол одоо 2 сараар хойшлох, гарах үйл ажиллагаа наадзах юм. Цаашлаад энэ эрүүгийн хариуцлах үйл ийм хуулийн асуудалтай байгаа учраас биднэрт бол тэр мэдээлэл өг дүрм журм одоо зааврыг бол өчигдөрөө цагийн зүйл өөрөөр танилцуулсан байна. Тэгэхээр тухайн бирж одоо шинэ Америк нэгдсэн улсын Нью-Йоркийн бирж гэхээр тэр IPO хийх бол ялангуяа гаднаас одоо тэр хөрөнгө оруулагч нараас хөрөнгө босгож байгаа учраас мэдээллийн аюулгүй байдал гэдэг бол төлийн чухал дотоод мэдээлэл ашиглаад ялангуяа энд явж байгаа процессын үйл ажиллагаануудыг бид нар бас ярьж болохгүй болчиход байгаа. Энэ цаанаасаа тийм хуулийн зохицуулт болж очиход байгаа шүү. А яг одоо шинэ Эрдэнэс таван толгой майнинг компани ажлыг бид зүгээр ерөнхийдөө нь хэлэхэд бол маш сайн юм. Бид нар бол одоо энэ сонгуулийн өмнө одоо ер нь гарах асуудлуудыг тулж ирэх юм шиг байна. Цаг хугацааны одоо нэг проспектусээ бид нар 2 сартаа багтаагаас дуусгачих юм одоо зөвхөн ажиллаж байгаа. Тэгээ 3 сараас эхлээд бирж рүүгээ нөгөө материалуудаа явуулж бирж дээр өөр нэг 2-3 сар шалгасны үндсэндээ түүний дараагаар одоо нэг цаг хугацааных нь одоо яг бичиг графикуудаа гаргана. Нөгөө талаас нүүрсний үн ханшийг бид нар одоо бас манай уцаас хамаарахгүй учраас дэлхийн зах зээл дээр явж байгаа нүүрсний үн ханшийг харьцангуй одоо өмнөх оныхыг бодвол жоохон бууралтай байна. А гэхдээ тодорхой төвшөнгөө бариад одоо явхаар бол бас ийм одоо дүр зураг бол харагдаж байгаа. Ойрын одоо хагасчлийн дотор ер нь 20 оны дүр зураг бол бас нэг тийм одоо тийм өмнөхтэй байдалтай биш. Ер нь бол нэг төвшөнгөө хадгалаа явах юм байна гэдэг нь одоо мэдээллийг бол экспертүүдээс бол авч байгаа мэрэгжлийн усудаас. Ил тод хариуцлагатай уулуурхай хэвлийн баг хурлаас манай сэтгүүлч Алтан Хишиг бидэнд мэдээ дамжууллаа. Одоо хөрөнгийн биржийн мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэе. Хөрөнгийн биржи өчигдрийн арилжаагаар 1 2 3 дугаар ангилын 20% компани 33 сая 384,775 төгрөгийн үнийн дүн бүхий 214,669 ширхэг хувьцаа арилжагдсан байна. Эндээс 7% компани хувьцааны ханш өсөж 9% компани хувьцааны ханш буурч. Харин 4 үнэт цаасны ханш тогтвортой байлаа. Үүнээс Монгол даатгалт компани, Улсын их дэлгүүр компани хувьцааны ханш хамгийн өндөр өсөлттэй байсан бол Merex компани, Төмөн Шууд компани хувьцаа